талбайд 100 чингэлэг төвжигдсэн гэж бодвол бусад талбайд гацсан чингэлгүүдийн тоог нэгтгэвэл 1000 гаруй чингэлэг гацсан гэж болохоор байгаамаа. Харин үүнийг хэрхэн шийдэж байгааг Улаанбаатар төмөр замаас тодрууллаа. Ингээд хоёр улсын төмөр замын хооронд хийсэн хилцээртэй холбоотой тиймээс энэ асуудлыг гадаа тарилцааны яамнаас бүгд найрамдах хэтэр дард устдаа ярилцаж шийдэх хэрэгтэй гэлээ. Хятадтай тэр ярилцах асуудал дээр бол одоо бидний хувьд бол Улаанбаатар хөртөөгөө одоо манай энэ хэсгийн хувьд бол тийм боломж байхгүй. Энийг бол одоо дээд түвшинд яам ялангуяа энийг бол гад тарилцааны яам гэж хэд бол ярилцах асуудал байна. Түүнээс үл бид үл нэг болчихоо. Тэгээ Улаанбаатар төмөр зам хойд бол амфитеатрын техникч байгаа тэгээд аваад ирсэн. Хоёр улс хоорондын хилцээр тул гадаад харилцааны яам энэ асуудалд анхаарлаа хандуулах хэрэгтэй гэж Улаанбаатар төмөр замынхан хэллээ. Харин гадаад харилцааны яам нь хоёр улсын төмөр замын хоорондох асуудал гэсэн тайлбарыг бидэнд өгсөн. Энэ мэт эргэлзээтэй байдлаас болж өнөөдөр чингэлгийн түрээсэнд өдөрт 80 сая доллар төлж байгаа аж ахуй нэгж байгууллагууд, тээврийн компаниуд дампуурах эрсдэлтэй нүүр тулжээ. Энэ чингэлгүүд мэн бүгдээ 70 чингэлгүүд гэж байгаа түрээстэй. Эхний хэдэн өдөр нь үнэгүй төлбөргүй. Тэгэл тэрнээс хойш бол одоо өдрийн тэд хэдэн доллар гэдэг ингээд зардлууд нэмэгдсэн. Энэ эргээд ичийн хэрэглэгчийн гар дээр нуруунд дэр эргээл нөгөө өргөөрлөлийн барааны үн дээр инфляцид нөлөөлөх бас шалтгаан болж байгаа болно. Хэрвээ чингэлгүүд гарч чадахгүй төвжигцээр байвал хилээр оржж байгаа ачаатай чингэлгээ авч чадахгүй байдал үүснэ. Нөгөө талд гацсан чингэлгийн түрээсэнд өндөр төлбөр төлж байгаа учраас бараа бүтээтхүний үнд нөлөөлнө гэлээ.